1 2. За өглөөний минь. Одоо ингээ ямар ч сан ажил руугаа явах гэж байна. Ажлаас. Оо ямар эвгүйтэй вэ? Лээ ингэ сүгээд тавьчих. Гардаг байгаа. За бүгдний шинэ 7 хоногтой сайхан сайн ажиллаарай. Баярлалаа. Баяртай. За тэгээд шууд ажил дээрээ ирээд ер нь бол ажиллаа хийсэн байгаа. Энэ 7 хоногт манай хэлцсэн бүгдээр ирсэн байсан болохоор ажлыг хийчихсэндээ нэлээд урамтай байлаа. Яг тэгээд өнөөдөр ер нь нэг өдөр болохоор бичих цаасны ажил зөндөө их байсан. Тэгээд гадуур бас ер нь жоохон гүйцээ. Тэгээд нэг хальт гарч агаар амьсгалангаа өөрөө жоохон толдлоо. Өнөөдөр нэлээд том хүлээлттэй өдөр байсан ч жоохон хүлээлтээс давсангүй. Нэг тиймэрхүү. 1 2 3. За. Алаад одоо харахаар явж байна. Өнөөдөр ч бас нэг хектар гоцгой зүйл болсон байх. Гэхдээ яг ажил өдөр хүлээлтээс давсан зүйл байсангүй. Ямар ч гэсэн хели влог дээр бол хэлсэн шин. Тэгээд кино бол Жоко хоёр нэлээд санчлаа байгаа гэж болохоор ямар ч ихний хэлсэн. Энэ хараа явна. Сандарлаа. Яг тэгээд өөрөө яаж сахтах вэ гэж бодож байна. Тэгээд жим царайд ч гэсэн би алддаг. За. Өнөөдөр нэг авто гацсан байсан байна. Тэгээд ямар ч юм гэртээ хараад аваад. Ер нь бол хэдэн хөтөлбөртэй байгаа. Гэтэ хэзээ яаж гэдэг санагдахгүй. Яаж гэдэг ч хэзээ явахаар хэмжээний сэтгэл зүйтэй болж чадахгүй болохоор яваад гэхээр арай дээр л ухаа гэж найдаж байна. Өдөр болгон ингэ хүлээлттэй, айцтай, төсөөртэй болохоор энэ үеэл орд наагаар хадгалж. За тэгээ харьгаа явж ирсэн чинь маа нэг ах нэг машин янзлаад тэгээд хоёлоо баг 3 4 цаг ноцлсон эцэг нэг юм асаагаад тэгээд буцаад гэртээ ирээд одоо энэ амрах гэж байна. Тэгээд ер нь тэгээд юу ч тохиолдсон байсан шантрахгүй байхыг зөндөө хичээж байгаа. Цаг хугацаа бүгдийг нь харуулах хэрэгтэй гэдэгт илүү их сайн найдаж байна. Тэр нь болохоор илүү хичээх болно. Бидний хүртсэнд баярлалаа. Баяртай сайхан амраарай. Би ахятиродам чамаг хүлээхвэ хүсэл бэлэн гэж төрхөн зөө сэтгэл бүлээцнэ.